Нэгтэйгүйсэн. Тийм баха, бид энийг хол яриад гэхэр гайхаад ирсэн. Газар ирсэн чи. За, сонсогч та бүхэндээ орой мэндийг, за мөн шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Шинэ шинэ студидтэй орсон чинь жоох юм маань эн тэнтэй орсон. Жохон танилцгаа сууж ийн Би яг гэдэг. DJ хийж байгаа юм шиг. За, 7 хоногийн даваас баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй үг яриа оновчтой оройтой 22-5 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 28-ны даваа гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүлийн гишүүн бүрт Джеймсон брэнд, мөн Солонгос амтыг Монголдо Ганнам Кимчи хамтран ажиллаж байна. За, тооны ангийнханд өчиг мэндийг хүргэе. Аль хинтэй байгаа вэ гэж. Ямар нэвтрүүлэг хөтлөх гэж байгаа вэ? За, орой мэндийг хүргье. Шинэ 7 хоногийн мэндийг хүргье. Битэрийн цаг гэхэд лээ. За, тэг өнөөдөр бол нөгөө үсгээр миний яриа жоохон цаан сонс, үсгээр ярьдаг өдөр байгаа манайх. Тэг үсгээр сайхан хэдэлээ нэг үсэг өгөөд аам ихчтэй тий. Би бас орно. Тэг амттай сайхан. Бүх юм шинжлэгдсэн юм шиг санагдаад битэр бас ойлголцгоо л энэ. Ой, шинэ шинэ ажилд орсон юм шиг. Шинэ ер нь ингэж байнга студио сольж юм байна шүү дээ. Би бүр яг л одоо нэг юм шинэ мэдрэмж, танаас ч гэсэн шинэ мэдрэмж авч. Юмныхаа учрыг олохгүй сууж. Өмнө битээр айгу ойрхон суудаг гэсэн чи аам их тэр. Гарах болсон. Наан чи хэрвээ Тэгэл тэндэгч бүр би багтахгүй шүү дээ. манай сонсогчд бол ойлгохгүй л байгаа л да. Гэхдээ бид тэр бол асар хол сууж байгаа. Энэ бичлэгэн дээр бол цуг цугтаа байгаа болгож бит хоёр ингээ айгу хол байгаа байхгүй. Нэг микрог ойртохгүй бол Тий, ингэж ярихгүй болсон. Яа. Йоо, ямар За. За, яг өнөөдөртөө ингэсийгээл явна да. Манайхан бод ойлгочих واخ уу гэж бодож байна те. За. За, өнөөдөр өгүүлбэр, одоо нөгөө үсгээр өгүүлбэр зохиодог. Гэхдээ таваас дээш үг оруулаад утга төгөлдөр өгүүлбэр зохиодог. Нэгт, хоёр дахь ирэхэд бэлэгтэй байгаа, тийм ээ. Бид тэр бол ер нь бол бэлгийг хайр гамгуу. Өгөн өнөөдрийн бэлэг болохоор Jameson брендийн мультивитамин, омега, пробиотик бас бэлгэнд нь өгөх юм аа. Тэгээ мэдээч хэрэг сонсогчд маань бас санал асуулга гар ялагчаа тодруулдаг аа. Аа, тэгээд нэг дүрэн байгаа. Бит хоёр нөгөө өмнө нь бол нэлээд олон сонсогч нартай бэлэг өгсөн те хоёлаа. Бит хоёр ч юу ахав те, ингээ хамтран ажиллагч нар мал өгж байгаа штэ. Тэгээд өмнө нь шагнал авч исэн сонсогч маань хэрвээ ялагч болвол шагнал авахгүй буюу дараагийн үнд нь шилжүүлнэ гэсэн үг. Гэхдээ бол нэг хүн бас хэтэрхий их бэлэг дээр таарад иж болохгүй шүү дээ. Яг онон ер нь олон хүн бэлэг авал гоё шүү дээ, тийм ээ. За, эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй. За, ингээ эхний сонсогчийг би юу. Тано миний утас надаас жоохон холоогоо болохоор. Байна уу? Бэн. Арай минь хий холбогдсон бэ? Оо, арай минь, арай минь. Яа яа. Яач Яа, вэ? зүгээр Тэгэлдэж унах чинь. Тэгэлдэж. Өө, гаагүй юу? Гайгүй, гайгүй. Хөтлөгчдөг адилхан байгаа юм шиг. Бит хоёр бас энтиг тэгэлчих гээл. Энэ байранд орсон сурагтай наа. Тэгсэн тэгсэн. Аа. Хоёр хоёр яа шинэ ажилд орсон. Аа. Баярлаа. Овсол сосолдоо, шинэ ажил биш, бид тэр хуучин ажилдаа байжлаа. Хуучин ажил шинэ бий гэж байгаа шүү. Аа. За, даваа гараг ам их чинь багт орсон. Багта нэр өгөөрэй. За. Ишлэл гэдэг үгтэй. Эхлэл. Эхлэл. За, За, хоёлаа өөрийнх нь үсэх. хоч юу Оо, вэ? хоч нь юу лээ? Содон чихэр. Содон чихэр. Чихэр утасны дугаар нь За, утасныхаа дугаарыг хэлээд өгөөрэй, содон чихрээ. 89 89 89 89 02 74. 02 74. За. 89 89 02 74. За, хоёлоо үсэх авнаа. Иш. Ишээ. Ямар ширүүх вэ хэлж яах. За, иш үсгэх авсан. Би яг өглөө наад утгах гэж бодсон байдیں۔ Оо, за, тэгвэл зөөлний тэмдэг Үгүй өгнө. үгүй, ишигээ авна. За, хэлээрэй. Цаг авсан. За, за. Аа. Шуургатай шүн, Аха. шар шуутай чугуйд шургав. Шуургатай шүн шар. Шугуйд шургав гинэ. За, За, ам их Тэгвэл чинь. аа шар шалдан шарвар биш ээ. Шар шарвараа шарва шаварт шургуул. Юу ч болчих тоо. Бүү мэдээ, бүү мэд. Нэг тийм хачаал юм болчлоо. Гэтэ ихнийх нь бол болчлоо штэ тий. Даггүй сайхан өгүүлбэр болчих юм шүү. Юу, манай үнийх бол их гоё явсан шүү дээ. Харин Содон чихрэх тий. Тий. За, болж болж. Ам их ч л явсангүй. За, яах вэ? Зүгээрээ. Хамт ажилтны маань хараад үзчихөө би. За, холбогдсон баярлалаа. Яг юу яасан бэ л да. Иш усаг авах гээд байгаагаа мэдрээд би өглөө. Аа, Тэгсэн тийм байна. Өглөө бүр Бэлтгэл бодож хийсэн болчихсон байж штэ бүр. тий. За энэ үзэж хардаг хүмүүстээ одоо өөр гинт гинт үсэг сольж өгнө тэгвэл. За баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Яг яга шинэ студ гэдэг байгаа нүүц юм уу эсвэл засвар хийсэн юм гинэ. Манайх нүүцээ. Таван Ами давхарт их чинь хийсэн. хийж гин үү энэ чинь. Аа гэрээсээ. Гэрээсээ л Тий. Таван давхарт байж байсан аа. Тэрийгээ дээшээгээ 6 давхар руу бүр ингээ нүүсэн. Тэгээ цоо шинээр студид орсон. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. За ингээд дараагийн сонсогч байгаа. За эн чинь нааш цаашаага нэлээд л болох юм байна да би. Орой минь. Орой минь дээ. Яа, салаан дараа байна уу? Салаан дарга тийм байна. За За дарга манай багт чон орсон. цагийн багт орсон. Ямар нэр өгөх вэ? За. За, амжилт гэлнэ. Өө. Дарга амжилт. Амжилт. Аа. Аха. За дарга бэлэн үү? Оо уучлаарай. За, баярлалаа. Хүрчлээ. За дарга өмнө нь бэлэг авсан учраас Мм. за тэгүүлээ штэ. Энэ Ил хөтлөгчт нь шилжүүлчих болохгүй. ил За ил Илэг. ил гин. Лам. Лам лам аа лам Лам шиг. М, За. за лам ламтай лууны ламтай ламбард руу ламбада бүжиглээд гэхгүй би ороод ирж байна те. Энэ ил дээр юу орж ирэх вэ? Луус лам 2 а 2 ороод ирлээ. Луус ламтай ламбард яах ламбард ламбарди энэ ил дээр өөр ойлгохтой энгийн үг алга уу? бай байгаа үйл үү дээ. Лусан лусан луун шиг лаагаар а, Оо, за. луун шиг лаага ламбарданд луурдулв. Оо, лаага ламбард нь тавьсан юм биш үү те? Лаа тавиад луурдуулчих байгаа юм уу бүр? Ийм алт шиг зүйл чи юу гэдэг вүлээ илэр эхэлсэн. Тийм гоё Алт чимэглэлийн шиг зүйл ээ. байдаг лөө. Лан Аа, Лан Лан байна. луун шиг ланга ламбард нь төхөө ядаж. тийм юм уу? Тийм байна. Тийм. Лаа өгчхөр бас нэг худлаа л тийм. Яхтэй тэгэл хавтай луун шиг хэлбэртэй лааны дотор лаан одоо алтан лаа. Бас болно, болно, тийм ээ. Болно болно. Тийм. За за за, за баярлалаа. Баярлалаа. Ариг сайхан За өнгөрөөрэй. баярлалаа. Орой сайхан өнгөрөөрэй. За. Яг Левчгээ ламбарданд луурдуулах уу гинэ. наа ч болж байгаа юм шүү. Тэгтээ левчиг ламбарданд гэдэг нь одоо бас л одоо нөгөө Сваровский энэ төр шигтгэдэг байсан юм За одоо тэгэхээр чи хоёлаа санал асуулга оруулахгүй гэсэн үг бол тарах юм уу? Оруулна эздээ. Юу гэж? Хоёр хүн орж ирсэн учраас нөгөө ялагч нь Аа, тий, оруулаад яв. Ядаж хоёлаа дөрөв орж ирсний дараа болох уу? юг санал асуулга нөө? Тий, эсвэл гурван хүн орсны дараа. За тий. За хоёлаа хамтраалагчид танилцуулчих. За нэвтрүүлгийн хамтраалагчаар гэр бүлийн гишүүн бүрт Джеймсон брендийг танилцуулъя. Монголын Memphis концерн 1922 онд Канада улсад үүсгэн байгуулагдсан 103 жилийн түүхтэй Jameson компани 34 нэр төрлийн бүтээгдэхүүнийг 2020 оноос эхлэн хэрэглэгчдэд хүргэж байгаа. За энд нь болохоор өндөр тунтай омега 3, олон төрлийн витамин, пробиотик, магний, цайр, төмөр зэрэг эрдэс бодис, үе мөчний глюкозамин, мелатонин, дархлаа дэмжих болон гоо сайхан буюу үс арьс, хумсны витамин зэрэг олон нэр төрлийн хэрэглэгчдэд сонголтыг санал болгож байгаа хнэ. За Jameson бүх бүтээгдэхүүн дээр зах зээл дээрх хамгийн аюулгүй цэвэр үр дүнтэй байлгахын тулд Канадынхаа стандартыг давж илүү шилдэгт хүргэх 360 фөр чанарын амлалтыг өгдөг. Ингэснээрээ үндсэн түүхийн эдээс эхлээд эмийн сангаас одоо сангийн 50 дээр хүртэлх бүтээгдэхүүний чанарыг бүх өнцөг буюу 360 эмээс гарч чаддаг байна. Тэгэхээр ер нь бол үнэхээр сайн баталсан юм шүү дээ. Мөө яг үнэ. А 1922 онд Канада улсад үйлдвэрлэгдсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр 103 жилийн түүхтэй. За тэгээ бүтээгдэхүүнээ 50 улсад нийлүүлдгийн нэг нь Монгол улс юм байна. За тэгээ одоо өндөр тунтай омега 3 байна. Эрэгтэй эмэгтэй хүн зориулсан витамин, магний, цайр, төмөр зэрэг эрдэс бодис. За тэгээ үе мөчний глюкозамин, дөрвөн төрлийн пробиотик, хоёр төрлийн мелатонин, дархлаа дэмжих болон гоо сайхны буюу одоо нөгөө үс арьс, хумсны витамин зэрэг гэр бүлийн одоо гишүүн мөрт зориулсан нэмэлт бүтээгдэхүүнүүдийг борлуулд юм байна. Тэгээ бид хэд чинь нөгөө эрдэсийн шинжилгээ сая нөгөө өгсөн шүү дээ. Тэглээ. Тэгэхээр танд юу юу дутагдсан байсан их чинь? Чим байгаа юм байгаагүй шүү. Осолтгүй оршижсэн. Аа за за. Ер нь та бүгдийг нь авахар юм байна Тий тэгвэл. бүгдийг нь авахар байсан. Би бас сүүлийн үед омега их уугаад байгаа. Яг гэр бүлээрээ авч ууж болох гэхээр омега айгу зүгээр юм л их одоо савлаатайг нь авал тэгээ гэр бүлээрээ хуваад аваад уучна. Яг үнэ. За бүх түүхийн эд нийлүүлэгчдээс гаршил үүсгэгчийн мэдээллийг цуглуулдаг, шаардлага хангаж байгаа эсхийг тогтоохонд бол зохицуултын баг бүр ингээд шалгадаг юм бэлээ. Тэгэхээр 53 орны зохицуулагч агентлагийн шаардлагыг хангадаг. За Канадын болон олон улсын байгаль орчны бүх дүрм журмыг нь хангадаг гэдгээр давуу талтай олчиж байгаа маа гэсэн үг. За тэгээд Джеймсоны пробиотик капсул хэлбэрээр байдаг тул одоо нөгөө бүдүүн гэсэн хамгийн их тоотоогоор очиж чаддаг юм. Наан ингээ бас нөгөө алуулчихсан юм биш Яг үү? өнө шүлсэндээ уусдаг, зүсэнд уусдаг. Тэр мэрийг чи мэдэхгүй л байгаад байсан шүү дээ. Тэгээ ашигтай бактери бүдүүн гэсэнд оршдог учраас хэрвээ нунтаг юм уу шахмал хэлбэрээр хэрэглэвэл одоо ходоодны хүчилт ихэнх хэсэг нь ингээ задраад маш бага хэсэг л бүдүүн гэсэнд очдог учраас эднийхийг авах юм бол яг нөгөө ингээ бүрэн очих нь шүү дээ. Яг Ходоод. үнэ. Аха. За тэгээ хаанаас авах юм бэ гэхээр та бүх эмийн сангуудаас авах боломжтой. Хэрвээ хүргэлтээр авах бол City Farm цэг эмийн лөө хандаарай. Холбогд хуудсын дугаар 1819 23 95 тэг 8 19 23 гэсэн дугаарлаа холбогдорой. Сошиал хаяг нь Jameson Vitamins Mongolia гэдэг ахаар гараад ирэхнэ. Баярлалаа хамтран ажилласан гэр бүлийн гишүүн бүрт Jameson брэнд талаа. За амтгаа сонсогчдоо баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг эфирийн шууд тасуулах 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд дээр хүлээж ёо. Орой мэндээ бүгдэнд нь орой мэндийг хүргэе. За дараагийн сонсогч. Би бүр нэг үнэндээ наашаа жааж жааж гэж өгч байна. Байна уу? Байна уу? Байна орой минь. Орой минь За анги холбогдсон байна. таяа. Таяо. За таяо ам их чихэн багт орсон. Утасны дугаараа хэлээд өгөөрэй. Байна уу? Байна уу? Та юу? 90 90 байна уу? 90 94 62 62 62. 90 94 62 62 гэсэн дугаар байна. За. Та юу ам их чихэн багт орсон. Хоёул өгүүлбэр цой бэлнэ үү? Бэлээ. За. Хэ. Хээ үсэг өгсөн. Бэлнэ үү та юу? Бэлээ. За. Зохиогоорой. Хэрлэн Аха. хинтээ Аха. ай хинтээ Аха. Хэрлэн хинтээ хин хинти минти оруулах уу яах вэ? Хэрлэн хинти хоёрын хооронд хан хатан хоёрын гэд. Ингээл явж өгөн дөө. Удааж байгаа юу гэдэг шүү. Хайртай тай хайртай хянз хургийг хоёр хулгайч хулгаалаад хатав. хойд хонхорт яаж яа гэдэг вүлээ? Хороожээ. Энэ нэг бэлэн нэг тийм үйлдвэр яваад идэг шүү дээ. Аа. Байна уу? Байна. Оо за. Та өөр хувилбар байна уу? Хатантай хатав. Хатантай хатан Мм. хаан хатан хоёр гэх гэж байгаа л бололтой юм шиг байна тий. Тий. Тийм байна. За баярлалаа таяа. За орой сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За баяртай. Баяртай. За санал асуулга орсон. Хин нь өгүүлбэр гой зохиосон бэ гэд. За содон чихэр болон тая хоёр маань хоорондоо өрсөлдөж байгаа юм байна. Аа. За ингээ хамгийн ихний санал асуулгаар ингээд шигшгтэй шигшгтэйд явна дөө тийм ээ. Манайхан санал асуулга өгөөрэй. Содон чихэр тая. Манай баг хоёр гишүүн хоорондоо өрсөлдөж байна. Гэхдээ одоо баг гэхээс илүү хувь хүн дээр нь л юм да тий. Аа. За гэхээр бол ямар ч гэсэн бэлэн өгүүлбэрүүд зөндөө байгаад идэм билээ. Өөр чи юун дээр байлаа? Б дээр бас харагдсан санагдаад ах юм. Магадгүй те. Орой мэндийг хүргье, орой мэнд. Бүгдэнд нь орой мэндийг хүргье. За санал асуулга орсон байгаа маа сонсогчдоо санал асуулгад төвтэй оролцоорой. Энд чинь нөгөө нэг шударгаар буюу битэр өрөөсөө ингэж өөрсдөө оролцдоггүй. Тэгээд сонсогчд маань. Тэгээ хэлсэн чи би саналаа өгсөн сууш. А өгч ойлно шүү Аа дээ. за за ёо. Яг оролцоол дууслаа. Хоёлаа шууд ингэ шалгаруулцдаг бол бас болохгүй шин олон хүний саналаар ороод ирж байгаа болохоор тийм ээ. Би бол яхаа нөгөө өөрийнхөө сошиал хаягаар санал бол өгөх нь өглөө. Аа. Би хувь хүнийхээ үүднээс. Хувь хүнийхээ үүднээс би чинь радиог хөтлөгчийн хувьд биш аа. Би бас саналаа өгчихсөн. Тэгэхээр манайхан бас саналаа өгөөрэй. Тэгэхдээ санал асуулгын дун гарсныхан дараа юу яа. Дараагийн сонсогчийг аваад дараагийн ялгчийг тодруулаад өнөөдөр чи хамгийн гол нь Джеймсон брендийн мультивитамин, омега, пробиотикийг бас бэлэг болгож өгөх гээд байгаа шүү дээ. Харин тийм тийм. Витамин ч бас хөөрхөн хэрэгтэй шүү. Хэрэгтэй хэрэгтэй одоо хаврын цагт чи ядаргаа. Тийм ядаргаа бодлоо. Ер нь жоохон ядарсан хүмүүсийн бодол шүү дээ гадуур. Тийм байгаа нь л тэр Тэр дунд нь би бас нэг ядарсан хүн тэгэл. Тийм. Санал асуулгын дүн гарсан байна. За та юу 25%-ийн 29% санал авсан бол содон чихэр 71% санал авчээ. За ингээ хувь нэмэгдээ явчихж байгаа юм л та. Эхний тойрогт содон чихэр маань яллаа. Ингээд дараагийн сонсогчийг Байна уу? Байна уу? Байна өрөө минь. Орой минь Twilight. Twilight. За өрөө минь хөргий. Чацаагч ихэн багт орсон. За. Таны дугаараа хэлээрэй. Дугаараа хэлээд өгөөрэй минь хөө. 99 50 17 50. 99 50 17 50. За. За хоёлаа өгүүлбэр зохио бэлэн үү? Бэлэн. За. За, ч. Ч үсгээр эхэлсэн өгүүлбэр юм байна. Ч. Аа, Аа, за ч дээр ч одоо тэгэл одоо миний нэр л орж ирээд байна. Чанцаа, чимдэг, чанцаа. чимгээтэй, чех рүү аа, чех Аа, Чацарган гэж. а чацарган аваад аваад чех чех Чацарган чирээд. чацарга биш ээ игч бити байнга дундуур чацарган орж ирлээ. Чанцаа чанцаа чимгээг Аа. чирээд а, чех. чех рүү чех рүү чацарганы мод очих гэх юм тий. Э чех чехтэй нэг нэг нэгээ чирээ чехт очоод чехэсээ яг уйлаа. Чехт а чихмэл чихмэл чарга. чарганы чарга чихмэл чарганы а чойлк орж ирээд байгаа амар сонир. Чарганы чойлк юм уу? Чарганы чимээг Чарганы чарганы чимээг чимээг чагнав чагнав. яг зөв За, болж байна. Чарганы чимээг чангаж байгаа юм уу? Чихэд очоод. тий. Би чанцаа манай хүн чимгээ нь болж байгаа. За, за хөөрхөн л болчлаа штэ. Баярлалаа Твилайт. Твилайт. Баярлалаа. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Ураг сайхан өнгөрүүлээрэй. За. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Ясаа хөөрхөн юм бэ гэнэ. 2-2 5 хүүхдүүд юу нэг холбогддог дөө. Манайх ч одоо нэг хүүхдийн нэвтрүүлэг тусдаа байхгүй. Одоо хоёулангийнх нь л нэвтрүүлэг юм да тий. Харин 5 дахь өдрөөс бусд нь бол чөлөөтэй орж ирдэг. За дараагийн сонсогч. Зэг. Байна уу? Байна. Орой. Хин холбогдсон бэ? Шүрээ байна. Шүрээ. Шүрээ өөртөө хож өгсөн үү? Аа, хочоо. Тий. Үгүй ээ. За өөртөө хож өгөөр ямар хож өгөхгүй? Бандака. Бондако гэсэн үү? Аха. Оо за. За Бондако дугаараа өгөөрэй. 88 20 24 0. Заавж байгаа 88 20 20 24 88 20 24 0. 0401. Аха. За, хоёул усгаа аавна. За, найруулагч санал асуулга орлох бах тийм ээ. За та хоёрт ч ямар үсэг өгөх вэ? Бондако. Г үсэг өгье. Г. За, Г бэлэн үү? Бэлэн. За. Зохиогоорой Г дээр. Гэрлээ гэрээсээ гараад ганган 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 Гутлаа. галуу Ганган гутлаа ганган гутлаа гудамжинд гудамжинд гээч. гээчүү. Аа, яг болж штэ. Яг Яг дайжгүй штэ. боллоо. За дараач. За, галаа галууга гараараа гараараа яах вэ? Гараараа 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 Гаршуулах уу ядаж галууга. галууга гаршуулад гараараа галлав. Галууга юу? Галуу руугаа гал гал усчих. гаршуулад Галуугаа гангалаад галзуур гэхгүй юу? галууга гангалж ирсэн аа галзуурчж байгаа юм байна те. Аа за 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 манай хүн л одоо үйлбэрээ гой зохиосон бол болоо болоо. За баярлаа. За баярлалаа. Орой Орой сайхан сайхан өнгөрүүлээрэй. өнгөрүүлээрэй. За. За. За санал асуулга орсон хиний өгүүлбэр гой зохиосон бэ? Твилайт, Бондако хоёр зохиолоо. Бондакогийнх сая бүр айгүй утга болчлаа тий. Тэглээ. Гэрлээ гэрээсээ гараад ганган гутлаа гээч. Оо, яг л болчлоо шүү тий. Гандангийн ганжир гайхалтайя гялалзан гялтгана. Оо, болж Гялтгана. штэ. Тийм ээ тий. Аа. За санал асуулга орсон байгаа манайхан санал асуулга өгж байгаарэ. Тэр хооронд нь. Ямар эвгүй эвгүй өгүүлбэр өчж байна. Манай сарван жигтэр сонсогч юм. Аа. Чанцаа чавга чацарган чанаад час час чаав гинэ. Чокопай идсэн гэж чэгээр эхлээд айгаар төгсдөг. Тэр юу вэ гинөө? Чимгээ чацаргантай яав гин чихэртэй гинөө. Тийм байна. Энэ огийн огийн сонсогч явах манаас аяг гоё болсон шүү дээ. Гэрлээ гэрээсээ гарч ганган гутлаа гайхуулав. Аа тийм байна тий. Аа. За санал асуулгын дун гарсан байна харъя. Яг Twilight маань 43% санал авсан бол Бондоко 57% саналаар Бондоко яллаа. Оо за. Яг хоёр ялагч маань тодорсон тийм ээ. За манайханд ямар өгүүлбэр зохиосны санаж байгаарэ санаж байгаарэ. Энд чинь сүүлд нь ялагчаа бас хамтдаа тодруулах юм шүү дээ. Одоо бол болоогүй. За дараагийн сонсогч. Яг байна уу? Аа байна. Орой минь. Орой минь дээ. Хин холбогдсон бэ? Монгол зүр байна уу? Онгол зур. Онгол зур. За Онгол зур. Чамцаагийн Цагийн багт орсон. орсон. Утсын дугаар хэлээд өгөөрэй. 89.11 0442. 9.11 04 42. За. За хоёлаа өгүүлбэр зохио бэлнэ. За бэл. За. Зэ. Зэ. Зэ дээр ч одоо. Аа, Золоо зугаалган заваан зараага. заван зараага яах вэ? Заван зараага Аа, заван зараага юу? Тэрийг үгүй яа. Заван зараага яах вэ? Заван зараага замдаад өгчих үү? Яг Замдаа замдаа зайлууллаа. Аа, Заван зараага замдаа зайлуулчих байгаа юм уу? замдаа битүүр зайлуулчихгүй, замдаа зайлуулаад. Мм, за, Заван за, байсан өмхөн үнэртэй тахгүй юм шиг. Угаас жоохон таалагддгүй зараа байсан л да тэр угаас. Тэр онцгүй зараа байсан. Манай хүн айгу дургу тий. Зайлуулах Тараа муутай. гэсэн. Бид өөр замдаа зайлуулчлаа цаадах. Бараг шийдсэн байж юм. Эвгүй өгүүлбэр үү дээ. Харин тэр хөөрхий тэр зараа гэж үлдмээр санагдлаа. Тэр айгу гоё. Золгүй зайлууллаа. Тий. Гоё зайлуулсан хөөрхөн аваачаад тий. Гол мол дээр. Гол дээр гинэ нөгөөдөө живүүлж алах. Хөрс хөрс шороонто тавьсан шүү дээ тий. Зүлгэн дээр. Тийм тийм зүлгэн дээр зодолгүй зайлууллаа. Өө Бас бас зодмоор байсан юм биш үү? манай Монгол зур зодоод байдаг байсан тий. Ялаа Санаа санаа нь бол цодох гээд тийм шүү дээ. Тэгээд зодоогүй шүү гэдэг шүү. миний тарих орж гараа ялаа малаа ярьсан л явж байгаа юм чи. Зараа зарааг. Аа. За баярлаа. За. Ариг сайхан өнгөрүүлээрэ. За. За. Тасархай өгүүлбэр боллоо сайн. Тэглээ тэглээ. Зодлгүй гэдгээ айгүй чухал хэлээд байгаа байхгүй. Зодоогүй шүү дээ зараг яагаачгүй. За эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Онгол зуур маань холбогдлоо сая. Золоо зуваалганд заваан зараага зүлгэн зүлгээд зар гинэ. Зарахаа өнгөлчихөж байгаа юм шүү те. Зараага өнгөлж байгаа зарчиж байгаа юм уу? Тийм л болт. Өө ёо ёо. Энийг хөөргий тэр зараг янз бүр болох гол юм те. За эфирийн шоудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч. Зэг байна уу? Аа байна. Орой минь. Арай минь ялгуулсан байна. Хөө нөө. Мөнчгөр хүү. Мөнчгөр хөө. За надаа утасны дугаар хэлээрэй. 88 28 31 11. Юу юу ч үгүй. 88 28 31 11. 11. Оо за. За хоёлаа өгүүлбэр зохиоё бэлнэ. Билээ. За. Чи сая зараг та та хоёр авсан. Зараг. Зээ үсхий би сая гэсэн. Одоо надад өгнө. Аа би өөртөө ч зохиох хүсэлтэй байсан бол тэ дотроос. Би авчих уу? Йоо булаацалтай гэдэг шүү. Тийм байх тийм байх. За за та хоёртой тэгвэл юу яа? Энэ энэ хоёр чи их учиртай. Бас. Яасан бид хоёр. И гэсэн үг. И и. И и и. За бэлэн үү мөнчгөрхөө. Аа За зохиогоорой. И. И үсэг. за ижлээ идрээ хоёр илтгэн ижилхэн идэж шидүүлв. Хоёр хэр хэ орж. Хэ орчлоо. А? Хэ. Хоёр гэж орж ирээд байна. Хоёроо. Аа. Тий ижлээ идрээ хоёр. Тэгвэл тэгэл тэр чинь хоёр гэдэг басаад ижлээтэй гэж болно. Таваас дээш өгүүлбэр. Идрээ ижлээ те. Идрээ ижлээтэй Илчинд илтгэнд ичийг нь идүүлв. Ямар нэгэн ид шиг нь хоол өгж Аа байгаа юм. ившинд ид шиг нь идүүлв. Тав байгаа шүү дээ. Болж ин болж ин. Айгуу дэжгүй. Аа ёо ёо. Сандар сандарч мадраад. Илчинд ид шиг нь идүүлв. Идүүрэнд идүүлв. Бас Аа бас болно болно. болно. Тийм байна. Илүүцэн ичийг нь идүүрэнд нь идүүлв гэж болно. Энэ илжигдэхтэй махан хоолтно уу гэдэг шиг илжигээр л Өвс өгсөө. мах орж ирээд. Будаа өгсөн ч үж магадгүй. Будаа. Ээ ичэн юу ч хийж болно шүү дээ. Өвсч байсан болно шүү За ер нь юу ч яах вэ? Өгжил байвал. дээ. Тийм ээ. За За өрсөлдөгч илжиг оруулж ирээд бит хоёр зараатай. Аа. Илжиг Амтаар зараа амтан л тулаад орж байгаа. ирээд байгаа юм байна. Аха. За баярлалаа. Араг сайхан өнгөрөөлээ. За баярлалаа баярлалаа. За. За санал асуулга орсон. Хинэн бүтэн өгүүлбэр зохиосон бэ? За идрээ хин хоёр илчгэнд идүүрэнд нь ичийг нь идүүлсэн те. Танаа болохоор зараага зодохгүйгээр тавьсан те. Тэгсэн. За. Бид нар тэгч амтанд хүч мөч хэрэглэдэг хүмүүс биш шүү. Бид тэр тижээгээд байгаа сте энд. Та хоёр мэдгүй махал өгöd байгаа шүү. Илжиг илжигэнд хоолыг нөгөөд байгаа сте. Зомби болгоод байгаа юм шүү. Онголзуур зараага зам дээр гээсэн зодоогүйгээр. Тий. За мөнчхөрхүү болохоор илжигэнд ичийг нь идүүлсэн бахнэ. Тэгэхээр одоо санал асуулга өгөөрэй. Зараа юу илжүүл юм шүү те баг. Ер нь тийм. Зараанд өгөх үү, илжигэнд өгөх үү? Гэтэ яг харахаар зараа хөөрхөр гэдэг шүү. Илжиг шисэ хөөрхөн шүү дээ яасан. Илжиг мэдхгүй. Илжиг чи айгүй яриасагч та нар ширэгтэй хамт явж байгаа хараагүй. Ам амихгүй яриад. Айгүй ядардаг шүү дээ илжигтэй болохоор чи. Йоо тэгээ Амраахгүй. дээрэс нь юу байвал хөөрхөн шүү. Дудар нь бүр хөөрхөн шүү дээ. Зулцган бүр хөөрхөн. За саналаа өгсөн шүү гэн. Манайхан санал асуулгын яг өргөтлөгчийн доор дэлгэцэн дээр харагдаж байгаа шүү. Онголзуур гэдэг сонсогч үү дээ. Ангалзуурт өглөө л гэдэг. Нэр нь онголзуур гэдэг чи. Ангалзуурт өгчээ. Ирээдүй идрээтэй илжигдэв гэнэ үү? Ирээдүй идрээ аа ирээдүй тоглосон. идрээ хоёр илжиг тоглосон юм байна. Тийм ээ тий. Илжигдэж тоглосон. Илжигдэв. Байж болох болох Тийм юм байна. шүү. Аа. Илжиг сайхан амьтай шүү гэнэ. Мань хөөрөө орж ирсэн л илжигэ магтаад байж байгаа шүү. Оо тийм үү. Илжиг явцгүй дээ. Зараа Зараа хөөрхөн дээ хөөрхөн та гэж. нар тий. Зараа өргөстөө онцгүй шүү дээ. Гоё шээ их чи та энэ хараа ер нь ямармаа нэгэн хайр дурлал чим өвдөлтөг цуг ирдэг байхгүй Йоо юу вэ? Юу хүү зүгээр өвдөхгүйгээр харилж болтгүй юм уу? Болохгүй шүү дээ, Нэг нэгээ. зараагаа. Заавал өвдөх ёстой тийм үү? Тийм штэ. За санал асуулгын дүн гарсан байна. За хяалаа. За Онголзуур 36% санал авсан бол Мөнчхөрхүү 64% саналаар Ай. энэ удаа тэргүүлжээ. Илжиг ялсан биш. Энэ удаа илжиг яллаа. Тэглээ. Аа. Зяг одоо ингээ 3 ялагч тодорцсон тий. Тэгсэн. Одоо хоёлаа дахиад нэг тодруулаад Тэгээд үндсэн ялагчаа бас тодруулъя. За хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Солонгос амтын Монголдо Ганнам кимчиг танилцуулъя. За 20 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа Монголдо цар ганц оюуны өмчийн гэрчлэгээ патенттай Солонгосын хүнсний технологичтой байгууллага байгаа. За тэгээд нэрийн бүтээгдэхүүний хэрэг Ганнам амтад сармис байгаа. Шарсан кимчи байна. Шарсан кимчи нь үнэхээр гоё шүү дээ. За уужтай болон савта кимчи байна. Тагтруултай соус байна, живэг соус байна. Бүх төрлийн мах амтлагч байна. За дээрээс нь юу байгаа юм бэ шүү дээ. Ганнам гурван төрлийн бэлэн гурил байгаа юм байна. 300 г дуугуй гурил, 450 г жинсэн бэлэн гурил, 450 г хайрсан гурил гэж байгаа юм байна. За даршилсан тул пробиотик ихтэй тусалж уксус нэмэлт эсгэгч бол ороогүй байлээ. Гэдсний ашигтай бактери авсан гэсэн үг. За тэгээ хоол боловсруулалтыг сайжруул, гэдсний эрүүл мэндийг дэмждэг. За мөн дархлааг дэмждэг. Даршилж эсгсэн хүмүүс нь дархлааны системийг бэхжүүлэхэд тусалд юм байна. За тэгээ чинжүүр, сармис зэрэг орцсон нянгийн эсрэг, вирусын эсрэг бас үйлчилгээтэй байдаг. За тэгээ илчлэг багтай, тэжээлэг, баг калоритой мөртлөө эслэг, амин дэмэр баялаг, жин асах зорилготой хүмүүст бол маш тохиромжтой байдаг. За тэгээ зүрх судасны эрүүл мэндэд сайн буюу холестерин бууруулах, цусны даралт тогтворжуулахад эерэг нөлөөтэй байдаг байна. За мөн антиоксидант ихтэй эсгэх явцад бий болсон байдлууд нь хөгшрөлтийг удаашруулна, хорт бодисыг бас саармагжуулаад өгдөг байх юм. Сэтгэл санаа тогтворжуулах нөлөөтэй байдаг гэж шүү. Гэдсний эрүүл мэнд сэтгэл санаа хоёр хоорондоо холбоотой Оо, гэж яриад холбоотой юм байна. холбоотой. Ер нь тэгээ шалгалт малгалт төхөөрөл ходоод модод руу сонь модод чинь тэгэл Дотор сонин болоод явчихдаг шүү дээ. холбоотой. Дотроо хутгалтаал нэг сонин болч тий. За тэгтээ халуун ногоонд мэдрэг бага насны бол өндөр настай хүмүүст ер нь бол тохиромжгүй гэж магадгүй шүү тийм ээ. Халуун ногоо хит хэрэглэх нь. Гэхдээ зөв хэмжээнд зохистой хэрэглүүл бол би тустай байдаг аа. За кимчиний эсгэлтийн давуу тал эсгэлтийн давуу тал нь Монгол хөрсөндөө өөртөө тарьж ургуулсан байцаагаар хими ямар ч бодис, хугацаа, уртасгагч, будагч бодисгүй. За бүр дусарч уксус хийхгүйгээр үндсэн орцоор нисгээд эх орондоо үйлдвэрлэсэн натурал эко бүтээгдэхүүн байна. Холоод хуудсын дугаар 72 13 38 84 91 16 77 80 77 71 гэсэн дугаарлал холбогдороо. Баярлалаа хамтран ажилласан Солонгос амтыг Монголдо Ганнам кимчи хамтран ажиллалаа. Баярлалаа. Баярлалаа. Дөнгөж сая идж байгаа орж ирсэн. Тэгсэн. Цайны цаг 5-аас эхлээд. Зя сүүлийн тойрог авъя тийм ээ. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Зя тэгээ өнөөдөр бол ялагчтай юу гэх гээд байгаа юм бэ гэхээр Jameson брендийн мультивитамин, омега, пробиотик бас бэлгэнд нь ингээд өгөх гэж байгаа. Омега энтер нь бол олуула гэр бүлээрээ уучхад бол нөгөө тоо ширхэг нь олон тийм ээ. Тийм гоё тохиромжтой байлаа. Хөө бүр өлсчлөө уг нь хоол идсэн штэ гинэ. Хүүхэлтэй кимчи ярьсан. Кимчи ярьсан чинь нөө. Гэтэ кимчи жигээл гоё доо. За ферри шотдоос 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Дараагийн сонсогч. Боно? Аа байна. Орой минь. Аа орой минь дээ. За хинтэй холбогдсон бай. Нөгөө эфиртэй холбогдсон шүү дээ. Аа үнэлэг шүү. Гой нэрээ хэлэхтэй тий. Хочоо хэлэх Хочоо ёстой. хэлээрэй. Хоч нь хэн гэсэн бэ? Би өндөг өндөг. Өндөг. Оо, за. Аа, За, өндгийн утасны дугаар хэдий? өндгийн утасны дугаар 96 96 тэг тэг 14. Оо, ямар 96 хөөрхөн тоо. 96 тэгтэг 14. За. Ааха. За өндөг. Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За. Тэхээс тэгээд өө үсэг хүчил дөө. За. За. Ямар ямар үсэг вэ? Өндөг гэхэд ордог өө гинэ. Аа, за за за. За. За эхлэх үү? За эхлэе. Өглөө өндөгтэй. Өө за за. Өглөө өндөгтэй. Оо оо өлгийн мөлгөө орж идэх өөдөр чинь за. Өөрийн өндөг өөрийн өндөг чи юу аах вэ? Өндөг дараад байгаа. За, би би хэлчих үү? Тэг тэг болно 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 шүү. За. Өглөө өндөг өнрөө Өндөг өнрөө юм байна те. Хочин юм байна. өндөг өнрөө Аа. аа өөгүйхэн өндийгөөд Өөгүйхэн өндөгөөд. ааха За. өндгийг Өндгийг яах вэ? өндгийг явах те. Өндгийг өндгийг өөрөө Өнхрүүлэх үү? өөрөө өнхрүүлээд Аа өндгийг өөрөө өнхрүүлээд өнхрүүлээд өвөөд өгөв. өвөөд өгөв. Яг бай. Яг бай. Төгс өгөлбөр байлаа. За наа төгс өгөлбөр эхнээс нь хийд хэллээ гэтээ. Мартчихлаа юу гэж эхэллээ. Баахан өөдөө бүх өгнүүдийг нийлж хэлүүл- хэлээд төгс гэлээ. Өглөө Өндөгтэй өнрөө А өндөг өнрөөс хоч нь өндөг өнрөө. Өндөг өнрөө, Өнрөө тий. өглөө өндийгөөд өглөө өндөг өндийгөөд өөрөө өндгөө өнхрүүлээд өвөөд өгөв штэ. өвөөд өгөв. Тэ. Тэр нөгөө ягаад өнхрүүлээд байгаа гэхээр хараа өндгийг ингэж өнхрүүлж хаглахаар айгу хурдан харчдаг байхгүй ширээн дээр ч юм уу те. Тэр чинь гоё хагардаг байхгүй. Тийм гар мараар тэгж За баярлалаа өндөг өнрөө. За баярлалаа. Оройг сайхан Орой сайхан өнгөрүүлээрэй. өнгөрүүлээрэй. За баярлалаа. Тааш амжилттай. За, Баярлалаа. За өндөг өндрөө холбогдлоо. Эфирийн шууд-тас 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр өнөөдрийн сүүлийн сонсогчийг хүлээж байна. За ингээд хоёр сонсогч маань хоорондоо өрсөлдөд. За дөрвөн ялагч маань санал асуулгаар төрүүлсэн нь бэлгийн эзэн болох нэ. Технэ. За дараагийн сонсогч маань уу? Хооронд. Орой мэндэ. Рамин хий холбогдсон бай. За үлзий. Үлзий өөртөө хоч өгөөрэй. Үлзий гэдэг нь хоч юм уу? Үлзий гэдэг нь хоч байж болохгүй. Хүний Үлзий нэр. хээ энтер болохгүй бол радиогоо унтраагаарай. Үлзий хүн гэж. Үлзий хүн. Нэг жишээ сонс. Аа үлзий хүн. За Утасны дугаар нь хэд байсан бэ? дугаар нь хэдлээ. 91 тэг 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 665. 91 тэг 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 665. За бэлэн ойлоо өгүүлбэр зохионо. За өндөг үлзийнх хоёр хоорондоо өрсөлдөх нэ. Найруулах санал асуулгаар болохоор нь өгж байгаарай. За. Уу. Уу үсгэ. За уу үсэг шүү. Уу. За зохиогоорой. За. Унагнууд уулын уруу уралдаад уртгал усанд унав. Үү. Төгс төгс. Наа чи ястаа За, төгс уур. орчлоо. Болцсноо тий. Урнаа ургац ургамал ургуулахаар Урнаа ургамал уруулахаар нэг газар руу явуул. Улаан гов- урцанд улаан гов- аа, урцанд. урцанд яг уу урц руу урцанд ямар ч юм бэ ургамал ургуулсан урцсан за бич урнаа урцанд ургамал ургуулад услав услаад ургуулав гэж болох юм тий. Юу тэнийг юм яриад байгаа гэсэн дээр гараад байгаа юм. Яна харцсан шиг байна уу? Аа. За бүр өнөөдрийн хамгийн бараг бест өгүүлбэр болчих шиг боллоо ш тий. Унганууд Унганууд нь доошхон уралдаад юу боллоо? Урсгал Унагнууд усанд уулын уруу унсан. уралдаад урсгал усанд унав. Мгм. За за за. За баярлалаа нэвтрүүлгээ дуустал нь сонсож байгаарай. За. За. За одоо За хин өрсөлдүүлнэ дээ. дагуу сайхан өгүүлбэр зохиосон Өндөг бэ? үлзийнх хоёр. Өндөг үлзийнх хоёр маань өрсөлдөж байна. За санал асуулгаа өгөхөөр нь дөрвөн ялагчийн хооронд нь өрсөлдүүлээд санал асуулгаар тодруулаад манайх яасан бах нь бэлэг өгөх нь шүү дээ. Сайхан цаан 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 гэд мультивитамин омега пробиотик бэлгэнд нь өгнө. Урнаа уртааг уургаар уургалуу гинэ. Аа болохын тий уртаа уургаар унгийг уургалаад Уртааг гэж хүний хэлээд байгаа юм уу? Юу хэлээд байгаа тийм л юм шиг байна. Гэхдээ хүнийг уургаар уургалахаар нэг л жоохон биш болчихлоо шүү дээ. А эсвэл тэр нөгөө морь мориндоо уртаа гэдэг нэр өгсөн байж болох юм те. За байж болох юм да. Аа. За санал асуулгын дүн гарсан байна. Тэгэхээр одоо үлдсэн дөрөв аялагчийг тодруулъя тийм ээ. Өндөг 64% санал авсан бол үлзийнхэн 36% санал авчээ. За өндөг ялсан байна. За тийм байна. За одоо тэгвэл дөрөв аялагчийн нэр орсон байна. Содон чихэр, Бондоко, Мөнчхөрхүү, Өндөг. Аа. За. За Мөнчхөрхүү бол нөгөө юу ярьсан? Илжгийг ярьсан тийм ээ. Тэгсэн. Өндөг маань өнкрүүлсээр хагаад өвөөд өндөг аваад чүгсэн. Бондоко юу ярьлаа? Содон чихэр эдрийг бүр мартсан сууж штэ. Бондоко маань манай Бондоко их гоё юм ярьсан. Зарааг ярьлаа бит өөр. Окей. Үгүй Зараанасаа нөгөө илжиг нь ялсан. Аа тэгсэн те. Бондоко Тэр чинь маань юу онгоцоор. ярьлаа? Аа. Марцоо. Ийм л оронгор юм. Энэ насных уу? Содон чихрээ юу ярьсныг санахгүй. Содон чихэр маань ихний дөрөгтөө аа салаан дарахтаа өрсөлдөд. Бондоко уг нь аягүй гоё юм хэлсэн юм да. Аа би салаан дарахтаа өрсөлдөөгүй юм байна. Та юу өрсөлдсөн юм бэ те? Тэгсэн. За ямар тач ингээд дөрвөн сонсогч дундаас ялгачаа тодруулна. Содон чихэр, Бондоко, Мөнчгөрхүү, Өндөг. Тэгээ нөгөө агуулгын уг нь дэвтэр дээр тэмдэглэж явд юм. Манайх студиэс олцсон учраас би тэмдэглэл хөтлөх ямарч боломжгүй байгаа тийм. Тэгэхээр агуулгыг хэлж чадахгүй байгаа юм л та. Тэгээс ер нь бол Аа гутлаа гэсэн Бондоко. аа тэгсэн те. Нэрээ Ганган гутлаа гэжсэн юм яг байна. Гадаа. Яг санал асуулгаа өгөөрэй. Манайхан. За би тэгвэл Тий хин дээр үгүй. Өгнөө өсөө саналаа өгсөн ямар ч байсан. Эндээс салгачийг тодруулаад. За ер нь ингээ 2 2 5 маань ойрт маш их бэлгэнд болуулж байгаа бит хоёр. Ер нь маргааш нөгөөдөр ч гэсэндээ бэлэг өгөх байгаа шүү дээ. Бэлэгтэй 5 сар гараад зөндөө олон бэлэгтэй байгаа дөө. Манайха идэвхтэй оролцоод сонсоод гой санал асуулгаа өгөөд л ялагчийг тодруулаад яваад байгаа. Тийм тэгээ дээрэс нэвтрүүлэг маань нэг тийм ухаан ухаан шаардсан тиймэрхүү зүйл ярьдгүү зүгээр л энгийн те яас нөхдөөрөө тоглож болох тиймэрхүү уг нь бүр илүү гоё тоглоомнууд байна даанч нөгөө би бинийг хард сууж байгаа тоглодог тоглоом биш болохоор жоохон тоо Болохгүй л тоглоомны байна л тоо да. маань их цөөрчөд байдаг юм. Аа. Яг харж байгаад ингээ бөөндө тоглодог болчихсон. Зөндөө олон юм юм байдлаа энэ та. Тэ. Яг санал асуулгын дүн гарч байгаа шиг байна. Гарч байх шиг байгаа харагдах юм да. Саналаа өгсөн хүмүүст бэлэг өгвөл та хоёрт юу ч үлдэхгүй ах дөө гэнэ. Бит хоёр дугаас юу ч байхгүй юм. Бит хоёрын юм биш байгаа. Хүний юм л өгж байгаа гэнэ. Хамтран ажиллагчийнхаа бэлгийг л өгж байгаа. Аа. Яг А Бондокийн өгүүлбэрийг бас явуулсан манараа. Гэрлээ ганган утлаа гудамжинд гаргаад гайхуулав гэд. Яг энэ өгүүлбэрийг хэлсэн. үгээсэн. Гайхуулаагүй. Гайхуулсан нь өөр хүн хэлсэн. Аа тийм Тэг ээ. гэрээсээ гараад ганган гутлаа гээч үү гэсэн. А гутлаа гэсэн үг ёо гэсэн байна. Аа. Мөнчгөр хүү мөнх мандан минь тэмэлтэй гинэ. За санал асуулгын дүн гарсан ялагч маань тодрох нэ. Аа үгүй м ойрхон байна да. За содон чихэр маань 15% санал авсан байна. Бондоко маань 23% санал авсан байна. Мөнчгөр хүү 23% санал авсан байна. Өндөг 38% саналаар тэргүүлжээ. Өнгө Өндөг өнгөлж ялж авсан байгаа. байна. За өндөгт баяр хүргэе. За тэгээд өндөгтэйгөө маргааш өглөө манай маркетингаас холбогдоод бэлгийг өгөх хаа. Аа тэгнь. За өнөөдөр холбогдсон хамт байсан ялагч болсон булаагүй ч гэсэн оролцсон бүх сонсогчдод баярлалаа. Энэ түрүүгийн нэвтрүүлэг өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа Амын нариулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүлийн гишүүн бүрт Джеймсон Бэнэн Түмэн Солонгос самтыг Монголдо Ганнам Кимчи байлаа. Үргэлжлүүлээ шар шуун нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.